2012 оны 12 дугаар сарын 21-нд Дэлхийн сүмэгч хэн хүнгүү хаасайгүй ярих боллоо. Тэгвэл энэ ертөнц үнэхээр сүмэг гэж үү? Шинжлэх ухааны ажилтны өдрийг өгтөн доктор Сүхбаатар энэ ертөнц үнэхээр сүмэг гэж үү сэдвээр тань зориулсан эрдэмтдийн үг цуглуулалтыг унших гэж байна. Та багшийн хөгжлийн ордны хурлын заалд 11 дугаар сарын 17-ны 15 цагаас ирээрэй. Зохион байгуулагч боловсрол шинжлэх ухааны яам.